Монгол орнд хамгийн анх удаа шалны халаалын хэрэглээг нэвтрүүлсэн Минж Занд компани өдгөө 14 дэх жилдээ хэрэглэгчдийнхээ хэрэгцээ шаардлага халаалт найдвартай үйлчлэгээр нэр хүндтэй хэрэглэгч компани болж чадсан байгууллага юм. Олон жилийн туршлагатай салбартаа тэргүүлэгч Минж Занд компани тусгай захиалгаар инфрахид шалны халаалтыг бүгд найрамдах солонгос улсад үйлдвэрлэдэг бөгөөд хоёр орны инженерүүд нэгт уялдаа холбоотой ажиллаж эх орныхон эрсдэс уур амьсгал, хүчдлийн хэлбэлзэл зэрэгт тохируулан бүтээгдэхүүнээ өндөр чанартайгаар үйлдвэрлэж байна. 2016 оны шин шалны халаалт нь PTC буюу хэд халаалтаас сэргийлсэн мэдрэгчтэй үйлдвэрлэгдсэн бөгөөд уян халаалтын үйлдвэрлэлийн хувьд Солонгостой болоод дэлхийд анхдагч дэвшилтэд технологи болж чадсанаар онцлог юм. Инфрахит шалны халаалт нь тоног төхөөрөмжийн эрсдлийн даатгалд даатгагдсан. Эрчим хүчний хөнгөлөлтөнд хамрагдах стандарт шаардлагыг хангасан. Хөлдөж хугарахгүй өвөл зүний альч үлрэлд хэвэн ажиллагааг хангаж байдгаараа давуу юм. Нүдлэн жилэс одоо нэг 4 сараас хойш одоо ингэж хэрэгжилж эхэлж байгаа. Монгол гэр тохиромжтой халаалт байнгын халаалттай байх тохиор халж байгаа болохоор амар цоохон буух пишингээ тавиадах зайг болохоор амар их том чөлөөтэй гэр хчлэт болж эхэлдэг. Энэ үрсэн дөх мөнгө одоо тэр тогнондоо одоо хүч хөдөл тэгэл хангалттай болж байгаа. Шинийн одоо нэг хямдралтай тагийг ашиглахын тулд 9-өөс залгаал. За нэг зэрэг нэг 40 минут болоход бол 90 гэр бол дараа халцдаг. А тэгээ 90 миний бодлоор бол юу Улаанбаатарыг утаанаас салах хамгийн дэтсэн бол одоо энэ. 2016 оны шин шалны халаалтын халаах чадвар нь улам сайжирч 1 метр квадрат нь 3 метр куб эзлэгүнтэй талбайг халаах хүчин чадалтай болсон төдийгүй ус чигний хамгаалалт нь улам сайжирч шинчлэгдсээр байна. Эрчим хүчний тариф нь өндөр байдаг манай орны хувьд уг халаалт нь ажиллагаагаараа 20-30% хэмнэлтэд байхаар үйлдвэрлэгдсэн юм. Манай хаяг Баянгол дүүргийн 16 дугаар хороо Envision өргөн чөлөө 9 тот. Гандын арын автобусны буудлын зүүн талд холбоо барих хутас 36-68-30, 91-91-54-72, 91-91-83-27, 91-50-72. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэх эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжлалт анагаах ухааны хослолын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг юм. Ингээд иргэн мөзөгч тав хүндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэх өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн анагаах ухаан болон уламжлалт анагаах ухааны эмчилгээг хослолын хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын өвчлөлийн ихэнхэй үеийг бөөрийн үрчлээ эзэлж байна. Бөөрийн үрчлээ үед ойр ойрын шиих, жишээсээ шар утгын үнэртэй нүрэн орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралтыг ихсэх, амархан ядарах, үс унах, гих мэдээ шинж тэмдгээ илэрнэ. Гол нь бага хэмжээтэй цустэй үүрэгтэй шийж байгаа үед хүний биед ямар нэгэн зовур байдаггүй гэхдээ хэдэн жилийн дараа бүрний дутагтал орох аюултай. Энэ үед дүл чишээх, шинс үлдэх, цайв орчмоор халуун орчгийг хөндөрч өвдөх, шин олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амлан эмнэлгийн бүр төрөлхийн үрчлийг уламжлалтай болон орчин үеийн ана ухааны аруудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв үлжирхэн архаг үрсэл ба төрөв үлжирхэн томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалттай тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээнд хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Тэр үзэгч тавгны харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв үлжирхэн хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лаг гэгээд аман тусгай ургамлын хандар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор урлог, боломжит эмчилгээ, сэргээн засах, лабораторийн эмчилгээнүүдийг тус тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол магнит рез жатхун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Эрэгтэй хүний хоёрдогч зүрх төрөө бүлчирхай өвжилсэн шинж тэмдэг болох ойр орхон өвдөлттэй шиг шээс тасалдах, дусагнах, дур тавилт буурах, бэлхийн сулрал, хөвчрөлт алдагдах зөвөрөд эр хүн танд илэрч байгаа нь биш үз. Тэгвэл та цаг алдалгүй залуу бүхийн төрөө бүлчирхайнаас гаргаж авсан Орсолон Герман улсын бүтээгдэхүүн болох хэрэглэхэд хялбар гаж нөлөөгүй курс эмчилгээний хугацаа богино өвдөлт бууруулж төрөө бүлчирхайн цусан хангамжийг сайжруулдаг VitaProst Plus, VitaProst Forte, ингийн шахмал гэсэн дөрвөн төрөлтэй жаргуугаар олгогддог
бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Витапросны төрөө бүлчирхэн цочмог болон нянгийн үрөвсөл, томрол, хоргоо хавдар, мис ажилтрын дараа болон өмнө үргүйдэл биеийн сулрал өвчнө үед хэрэглэхэд маш өндөр үр дүнтэй батлагдсан. Дэлгэрэнгүй мэдээллийг 94118867 94118616 дугаараас та лавлаарай. Эрэгтэй хүний хоёрдогч зүрх төрөө бүлчирхай өвжилсэн шинж тэмдэг болох ойр орхон өвдөлттэй шиг шээс тасалдах, дусагнах, дур тавилт буурах, биеийн сулрал, хөвчрөлт алдагдах зөвөрүүд эр хүн танд илэрч байгаа юм биш үү? Тэгвэл та цаг алдалгүй залуу бүхийн төрөө бүлчирхайнаас гаргаж авсан Орсолон Герман улсын бүтээгдэхүүн болох хэрэглэхэд хялбар, гаж нөлөөгүй курс эмчилгээний хугацаа богино, өвдөлт бууруулж төрөө бүлчирхайн цусан хангамжийг сайжруулдаг Vitaprost Plus, Vitaprost Forte энгийн шахмал гэсэн дөрвөн төрөлтэй жаргуугаар ологддог бүтээгдэхүүнийг сонгож хэрэглээрэй. Vitaprost-ы төрөө бүлчирхайн цочмог болон нянгийн үрөвсөл, томрол, хоргоо хавдар, мис ажилтрын дараа болон өмнө үргүйдэл биеийн сулрал өвчнө үед хэрэглэхэд маш өндөр үр дүнтэй батлагдсан. Дэлгэрэнгүй мэдээллийг 94118867 94118616 дугаараас та лавлаарай. Содон мотор арц нурууны барилцлын төвийн хаягийг танилцуулж байна. Чингэлтэд үргийн зүүн талд буюу Аркар ороод Глобал Бизнес төвийн 8 давхарт 802 тоотод байрлаж байна. Манай төв шинээр олон тоног төхөөрөмжүүд болон олон төрлийн эмчилгээнүүдийг мэрэгжлийн баг хамт олон эмчилгээндээ нэвтрүүлж байна. Та бүхэн манай төвд ирснээрээ хөлгөр татаж өгдөх, цээж хөндөрлөх, хөзөөх хүших, нурууны суулт, морилт, шохой жилт, нойргүйдэлт, өтгөн хаталт, сарын тэмдгийн мүчлэг алдагдах зэрэг асуудлаас бүрэн салж чадах юм. Хүзүүний мэдрэлийн судас дарагдсанараа толгой таллаж өвдөх, нүдний ухархайгаар чилэх, чих шуугах, уурлаж уцаарлах, сэтгэл санаа тогтворгүй болдог. Сэр нурууны суулт өгснөөрөө хоол боловсруулах хэрэгтэн хямарч, хоолны шингэц мудах, ядрах, даарах, хуян үсэх, мөр гар хэсгээр бадарах зэрэг тэмдгүүд илэрдэг байна. Бүсэлхийн нурууны доод хэсгээр суулт өгснөөрөө нарийн бүдүнгэдсний гөрвөлзөх хөдөлгөөнд өөрчлөлт гарч, өтгөн хатах, жин нэмэх, бөөр, төрөв бүлчирхайн өвчин үүсэх, мөн хөл гар, гуяар бадарч өвдөх шинж тэмдгүүд илэрдэг. Баруун талын арц нурууны хэсгээр гажилт үүсэх нь хоолны шингэц муудах, бөөр хөшөх, цусны даралт ихсэх, толгой өвдөх, чих шуугах, стресстэх, мартамхай болох зэрэг шинж тэмдгүүд илэрдэг. Тэгэхээр та бүхэн манай мэрэгжлийн баг хамт олноор өвчнөө илэршүүлэхыг хүсэж байгаа бол яг одоо манай хамт олныг зорин ирээрэй. Миний одоо L4, L5 нурууны доод хоёр үе одоо суулт өгөөд тэгээ ерөнхийдөө мэдрэлээ дараад нэлээ хүнд байдалтай байсан. За тэгээд ерөнхийдөө эмчнэр бол заавал мис тасал хийх шаардлагатай гэдэг. Яг тухайн үед бол одоо MRI зураг авахуулаад яг Сингапур руу одоо бүх төвтө 25,000 долллараар одоо яг хагалгаанд орох гээд бүр яг ингээд бэлтгэл ажилтаа яг ингээд байжсэн чинь нэг хүн одоо энэ арц нурууны барианд яваад үзээчээ. Энд одоо бас гайгүй зүгээр болд юм а гэсэн тийм нэг зөвлөмж өгснө үднэс би бол арц нурууны барианд яваад тэнд нийт 70 удаа бариулж одоо утаанга сайхан эрүүл саруулна гэж байж байна. Манай хаяг Чингэлтэт дүүргийн зүүн тал буюу Global Business Center-ийн 8 давхарт утас 8991-1313, 86-66-66-45. Өсгөөчүүд эмэгтэйчүүдтэй өвлийн улирал өмсгөд дулаахан мөртлөө ганган чамин загвартай төрөл бүрийн күртгнүүдийг худалдаалж танил болсон Турк стайл дэлгүүр дээрээс ээлжит мэдээлэл хүргэж байна. Бусдаас ялгарч өөрийн гэсэн стил имижээ бүрдүүлэхээр шинэ гэрэл хийлж байгаа өсгөөчүүдтэй зориулан та бидний хизээний танил Турк стайл дэлгүүрт шинэ загварын күртгнүүд ирсэн байгаа дуулгая. Өсгөөчүүд бид дэгжин чамай хувцлахыг хүсдэг бол ахмиг насны эмэгтэйчүүд маань бие дэвтэйхэн хөнгөн дулаахан хувцлахыг хүсдэг. Тэгвэл энэ бүх хүсэл сонирхол нийцэг 2019 оны чанартай загварлаг бүх төрлийн эмэгтэй хүртэгнүүд Турк стайл дэлгүүрт ирсэн ба 20-30% хямдрал зарсан байгаа тул бусдаас төрүүлж амжиж сонголтоо гэрээ.
Шинээр ирсэн загруудаас танилцуулахад өмсгөд хөнгөн бие сайн суудаг, дулаахан өснө салдаг салдаггүй, мөн үнгэн болон булган захтай, урт богийн загвартай, чимэглэл шигтгээтэй, синтфоном, сүдэн болон тэмээний ноосон дотортой гээд күүртэгнүүд өнгө загрын өргөн сонголтой орбодолд алдагдаж байна. Бүх загвараас туранхай жижиг биетэй бүсгүүчүүдээс эхлээд махлаг том биетэй эмэгтэйчүүдэд ч гэсэндэ таарах 42-аас 66 хүртэлх арьсмаар өргөн сонголт байгаа тул загвар бүрээс өөрсдөд нь таарах арьсмаар байгаа гэдгийг тулгая. Мөн бүх насны эмэгтэйчүүдийн даашинз, офис хослууд, кофт болон цанцнууд ч олон сонголттой байгаа ба гол нь маш чанартай, загвар хийц сайтай, угаа чиндүүтгэд өнгө алдаж хуучирдаггүй, идэлхээ сайн дадаг бэлэн хувцснуудаа 50-70% хямдралыг зарласан байна. Турк улсад захиалгаар хийлгэж эдгээр хувцснуудыг авчирдаг учраас хүний бие сайн сууж өгдөг, загвар бүр дахин давтагдшгүй гэдгээрээ онцлогтой. Мөн күүртэх худалдаа авсан хүн бүрт онцгой гарын бэлэг байгаа гэдгийг дуулахад таатай байна. Одоо та бүхэнд хайгийг дуулгая. 3-4-р хороолын 3 бэлэг ихтлгүүрээ 2-р давхарт Turk Style дэлгүүр байрлаж байна. Үндэсний манлайлал шилдэг үйлдвэрлэгч 20 жилийн төвөгтэй тосон ууд компаниараас бид үзэгч та бүхэндээ хамгийн сүүлийн хийц загвартай, хамгийн эрүүл эко орчныг бүрдүүлж чадхаар цэвэр модон эко хаалганыг танилцуулж байна. За энд одоо ингээд ийм сайхан одоо ийм өнгөнд одоо цэвэр байгалийн модон хуулгаар хийгдсэн. А ийм өндөр классик төрлийн одоо ийм сайхан хаалга, цэвэр модон дүүргэлттэй ийм байгаа. За мөн одоо сүүлийн үед хийгдээд байгаа барилгын манай оронд одоо энэ сайхан будган өнгөлгөөний хаалга байгаа. За энэ бол мөн 100 гаруй төрөл байдаг. Энэ бол Америк стилийн хаалга байна. Америкийн одоо жижиг хаусанд хийгдэг. А мөн орон сууц апартментэнд хийдэг тийм байж болохоор тийм хаалга. Манай компани бол энэ яг үйлдвэрийн зориултын энэ нэлен хаалган дээр хамгийн гол асуудал нухц чоож байдаг. Нухц чоож. За мөн тэгээд энэ асуудал дээр яг цэвэр үйлдвэрийн бүтээгдэхүүн. За энэ бол бас шинэ төрлийн хийгдэж байгаа цэвэр модоор хийгдсэн. Ийм зузаан хаалга. Одоо манайхан бол бүргэд хаалга гэж ярьдаг тийм хаалга байна. Тэгээд энийг бас Монгол орондоо хийж байдлууд аж ахуйн нэгж байгууллагуудаа иймэрхүү одоо байвал явах вэ гэж. Өнгө загвар бол бас мөн олон төрөл байж болно. А хийс технологи бол 3-4-ийн далавчтай. Агаар салхи нэвтрүүлэх дуу чимээнийг багсгасан. А цэвэр мод учраас маш одоо тийм одоо хамгаалтын дуу чимээ, тоос шороо үнэр янз янзын үнэрийг одоо зохицуулсан юм байт юм а. Тосон ууд компани нь байнга өөрчлөгдөн шинжлэгдэж байдаг барилгын салбарын өөрчлөлт шинжилтийг соргогоор мэдрэн хэрэглэгчтэй хэрэгцээ хүсэл сонирхол нийцүүлэн шин загварын сонголтыг үргэлж санал болгодогоор давуу талтай. Үзэгч та чанарын өндөр түвшинд үйлдвэрлэгддэг цэвэр модон гадна дотор хаалганыудыг тосон ууд компанид захиалан хийлгүүлэх мөн боломжтой. Та дэлгэрэнгүй мэдээллийг 9108848 утаснаас аваарай. Өдөгч та бүхэндээ бид зориуллаад таны оюунд тань хөрөнгө оруулах нүдэн мэдээллийг хүргэхээр санхүү менежментийн академи дээр хурж ирээд байна. За санхүү менежментийн академийн санхүү нэгтлэн бодох бүртгэлийн 3 сарын ангид эсэлт авч хэлсэн байгаа юм байна. Ингээд хамтдаа орч мэдээллийг давцгаая. Санхүү менежментийн академийн 3 сарын ангид эсэлт авч хэлж байгаа юм байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр санхүүгийн анхаарчны мэдлэгтэй хүн байх хэрэгтэй. Ер нь яг энэ сургалтанд ямар хүмүүс орох боломжтой вэ? За тэгэхээр манай академи болохоор одоо 3 сарын нэгтлэн бодох бүртгэлийн ангид эсэлт зарлсан байгаа. Тэгэхээр энэ ангид болохоор зэрэг 18-аас дээш насны бүх хүмүүс хамрагдах боломжтой байна. Гэхдээ манайх болохоор зэрэг сургалтаа бүр анхан шатнаас нь эхлээд одоо үсгээр бол АБ гэж заадаг учраас ямар нэгэн суурь ямар шаардлагагүй. Зүгээр л энэ мэрэгчлэр чин хүсэлтэй ажиллах, чин хүсэлтэй зорилготой, мөрөөдөлтэй хүмүүс ирээд бүрэн суралцах боломжтой. Ямар ч суурь бол шаардлагагүй. А 3 сарын хугацаанд суралцаж гарсан хүүхдүүд маань яг юуг мэдэж сураад ямар ур чадвартай болоод өсөх вэ? Тэгэхээр манай энэ 3 сарын сургалтанд сууснаар хамгийн түрүүлээд бүх анхны баримтуудаа зөвсөлж ямдж ялгаж сурахаас гадна яг уус толботой одоо нэлгэдэг үндсэн тайлангууд гэж байна. Энэ нь болохоор санхүүгийн үндсэн 5 тайлан, татварын үндсэн 3 тайлан, даатгалын үндсэн 1 тайлан гэсэн үндсэн 8 тайлан байна. Тэгэхээр энэ тайлан бол бүгдээрийн манай 3 сарын сургалтанд сууснаар гар агаар болон компьютер дээр Excel програм дээр яг фрагт суурлан гэж хослуулсан үтэж авах боломжтой. Машинрийн хувьд хэмээд айгуу татал туршлах сайтай, уур чадвартай. Яг анхан шатнаас нь байж байгаа болохоор илүү ойлгомжтой. Санхүү менежментийн академи нь 10 дугаар сарын 28-нд эхлэх нэгтлэн бодох бүртгэлийн 3 сар болон 45 хоногийн ангид шинээр эхлэлтээ авч эхэллээ.
та манай сургуульд хамрагдсанаар нэгтлэн бодох бүртгэлийн тайлан тооцоог компьютерийн хэрэглээний програмуудтай хослон сурах боломжтой. Мөн манайх ажилтай завгүй хүмүүс зориулаад Бямгаргийн ангидаа мөнгө эсэл тавч байгаагдуулгыг, сургуулийн давуу тал нь сурах бичиг гарын авлагаар таныг бүрэн хангана. Мэргэжлийн дадлаг туршлагатай багш нар хичээлийг заана, компьютерийн сургуульд үн төлбөргүй хамрагдана. Хичээлийн цагийн хуваар өдөр 14 цаг, орой 18 цаг гэсэн цагуудаас хичээлэх болно. Нөхөрчхөн насны хосууд жирэмслэлтээс хамгаалах арга хэрэглэхгүй тогтмол билгийн хайцаанд байсан нөхцөлд жил гарах хугацаанд жирэмслэхгүй байхыг үргүүдэлтэй гэр бүл гэдэг байна. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнээ сайн танил болоод байгаа өргүүдэл нөхөрчхөн зүүн Азийн холбооны тэргүүн зөвлөх зэргийн эмч анагаах ухааны доктор профессор СЛ имлэгийн үүсгэн байгуулагч Чай өөрөө СЛ имлэгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон. Өөрийн СЭЛ имлэгээ Монгол улсын гэгээнтэн цогцлолд нээсэндээ туйлын их баяртай байна. Гэр бүлүүд ихэнхдээ Солонгос улсад очиж үр шилжүүлэн суулгах ажилбарыг хийх гэж ирж очих тийз визний асуудал очоод байрлах буудал гээд олон зардлыг үр шилжүүлэх ажилбар дээр нэмж гаргадаг байсан. Харин Монголд нэгдсэн СЭЛ имлэг маань яг л Солонгостай адилхан хамгийн сүүлийн үеийн техник хэрэгсэл лабораторитой бөгөөд эмбриологч үргүүдлийн эмч нар маань эрэл чиглэлээр тууштай ажилласан маш сайн чадварлаг боловсон хүчин байдаг юм аа. Монголын СЭЛ имлэгийн нээлтэнд энэ имлэгээс өрөвхөдтэй болсон гэр бүлүүд хүүхдээ тэврээд хөтлөөд хөвлөдөх үрээ хүлээж байгаа гэр бүлүүд ч хүрэлцэн ирсэн байсан бөгөөд бид үнэхээр өнөр олоолаа болжээ гэж имлэгийн хамт олон энэ үеэр бахархан ярьж ирсэн юм аа. Эрхэм үзэгч та яг одоо өргүүдлийн шилдэг эмч доктор Чан Монгол дахь хуршилжуулан суулгах СЭЛ имлэгийг зориорой таны мөрөөдлийг биелүүлэхэд хизээд бэлэн байх болно. Уламжлалт ангаах ухааны анхдагч хувийн имлэг болох 19 жилийн түүхтэй хос ван Симбрүү имлэгийг эрүүл аз жаргалтай урт удаан наслахыг хүсдэг үзэгчидтэй зориулан дэлгэрэнгүй мэдээллийг хүргэе. Үзэгч та хайртай дотны гэр бүлийнхэнтэйгээ найз нөхөд хамт олноороо уламжлалт ангаах ухаан Европ имчилгээ хосолсон багц оншилгоо имлэгийн цогц үйлчилгээг нэг дороос авахыг хүсвэл хос ван Симбрүү имлэгт хандахыг зөвлөе. Та эрүүл эрч хүчтэй гоо үзэгсэлэнтэй урт наслахыг хүсвэл альва өвчнөөс урьдчилан сэргийлэхийг хүсвэл өөртөө илэрдэг ямар нэгэн зовоор шаналгааны дотоод шалтгааныг мэдэж арилгахыг хүсвэл оюуны өндөр чадамжтай эрүүл хүүхэд төрүүлэхийг хүсдэг бол эрүүл жирэмслэж хүндрэлгүй төрж хурдан тэнхэрхийг хүсвэл альва бэртэл гэмтэл мэс заслын дараа урхаггүй эдгэрхийг хүсэж байвал гадаадад олон жил ажиллаад ирсэн болон байнгын ачаалтай байдаг бол экологийн болон ажлын байрны таагүй нөхцөлд ажилладаг бол тус имлэгт зорин очсноор энэ бүх асуудлаа 5 төрлийн дэвшилтэд багц оншилгоогоор 1 цаг 30 минутын хугацаанд ердөө 100 мянган төгрөгөөр оншлуулж тохирсон зөв имчилгээгээ хийлгэх боломжтой. Хос ван Симбрүү имлэг нь имчилгээг уламжлалт болон Европ ангаах ухааны битүү хэлхээнд буюу өрн дорны шилдэг барай эмийн бус имчилгээ эмийн имчилгээг зөв зохистой хослуулан явуулдаг. Ингэснээр таны нэг өвчнийг эмчлэх тэр хугацаанд бүх өвчнийг системтэй эмчилж хүний бие эрхтэн тогтолцооны харилцан хамаарлыг хангаж чаддгаараа бусдаас давуу талтай. Хос ван Симбрүү имлэг нь эмчилгээ үйлчилгээгээ амбалтаараар болон хэвтүүлэн эмчилж үйлчилдэг ба амт чанартай эрүүл хоолдоо төдийгүй өглөөний йог, бясалгалын хичээлд эмчлүүлэх стыгэ хамруулдаг. Үзэгч танд нуруу хүзүү өвдөх бөөр төрөө булчирхан гурвсал, ангины хорлог уй мөчний өвчингүүд, даралт ихсэх, ядаргаа стресс, илэг цус ходоод нойр булчирхаатай нь өвддөг шинж тэмдгүүд илэрдэг бол мэрэгжлийн өндөр дадлаг туршлагатай найрсаг үйлчилгээтэй хос ван Симбрүү имлэгийг зориорой. Thank you.
Иргэд эрүүл мэндийн даатгалаараа улсын эмнэлгээр үйлчлүүлэх хүсэлтэй байдаг боловч ачаалл ихтэйгээс болоод үнтэй хувийн эмнэлгийг зорхосоор аргагүй болтгоо. Харин гигийн арвар эмнэлэг нь ард иргэдийнхээ эрүүл эмнэлгийн төлөө эмнэлгийн цогц эмчилгээ үйлчилгээг нэг дор төвлөрүүлэн эрүүл мэндийн даатгалаар үнгүй үйлчилж эмчилдгээрээ олны талархлыг хүлээ гэдэг байна. 18-аас дээш насны хот хөдөөгийн харьяалал харгалзахгүйгээр эрүүл мэндийн даатгалтай Монгол улсын иргэн та өөрт тохирох шинжилгээний багцуудаа сонгож урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ үн төлбөргүй хамрагдаарай. Ингэсээр та цаг цаваа хэмнэж бүхэл шаардлагатай эмчилгээ үйлчилгээгээ нэг дороос авах давуу талтай. Тус эмнэлгийн бүх төрлийн шинжилгээ, ходоод бүдүүн гэдсний дуран, эмэгтэйчүүд дөрөвдийн эхо, дотрын эхо, эрэнтгийн уламжлалт эмчилгээ, шууд ирүүн дүр, хүүхэд, чих хамар хоолой, физик эмчилгээ, өдрийн эмчилгээ, хүний удам зүүн шинжилгээ, дааврын шинжилгээ, үгний PRP болон хануур хорхоо эмчилгээ, гоо засал буюу PRP ультра эмчилгээг мэрэгжлийн өндөр түвшинд хийж үйлчилж байна. Мөн ургийн хөгжлийг тодорхойлох эхо болон шинжилгээнүүдийг тус эмнэлэгт авч байна. Харин та бүхэн онцлон дуулахад уламжлалт эмчилгээ буюу зүү барай, цигэн болон тосон барай, бомб төөнөр, халуун чулуун, жин засал эмчилгээг нарийн мэрэгжсэн эмч хийж үйлчилж байна. Иргэдийн дунд хануур хорхоо эмчилгээг маш сайн үр дүнтэй гэсэн яриа их байдаг. Тэр ч утгаараа энэ эмчилгээнд хамрагдахаар хөдөө гадаа ихээр явдаг. Хануур хорхоо нуурын болон эмчилгээний гэж ангилагддаг ба энэ төрлийн эмчилгээ хийхдээ иргэд хануур хорхоо нь эмчилгээнд зориулагдсан аюул эрсдэлгүй эсэхийг судлаж яж хийх нь зүйтэй гэдгийг хэмж сануулъя. Тэгвэл гигийн арвар эмнэлгийн Орос улбаны улсын Москва хотын лабораторийн шинжилгээгээр баталгаажсан хануур хорхоог Монголд авчран эмчилгээнд ашиглаж байна. Та бүхэн 5 тогтой орчинд чадварлаг боловсон хүчин, өндөр хүчин чадал бүхий тоног төхөөрөмжтэй гигийн арвар эмнэлгийг сонгон үйлчлүүлээрэй. Гарантаванд байгуулагдсанаас хойш 4 жилийн турш доктортой үйл ажиллагаагаа явуулж байгаа дотор тэр дундаа бөөр төрөв булчирхай уламжлалт барай засал эхо оншилгоо шүдний эмнэлгийн чиглэлээр мэрэгжсэн дема эмнэлгийн мэдээллийг үзэгч та бүхэнд онцлон хүргэе. Дема эмнэлгийн лаборатори нь сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр биохим, иммунолог, гемтолог, шис болон эрдэсний шинжилгээг түргэн шуурхай хийж байгаа. Жишээлбэл витамин D-ийн шинжилгээ 30-40 минутын дотор хийж үйлчилж байна. Манай дема эмнэлгийн дүр сонжилгааны кабинет маань сүүлийн үеийн 3-4-ийн эхо аппаратаар дотор иргэдэн тэр дотроо нойр бичирхаа, илэг цөс, бөөр, дилүү, мөн дээрэс нь төрөв бичирхаа, давсаг зэргийг үзэл шинжилж ард түмдээ зөвлөгөө зөвлөмжийг өгч ажиллаж байна. Манай эмнэлэгт бөөр дотрын нарийн нэгсэн эмнэлэг. Уламжлалт болон Европ эмчилгээгээр бөөрний бүх төрлийн өвчин хангамдаг. Улам сэргэлтэнд нь бүтэн биеийн барай, бум, зүд, төөнөр, цахилгаан зүв болон аршаан, ханур, шивэр зэрэг уламжлалтын олон төрлийн эмчилгээг хийж байна. Төрөв үйлчлэхийн өвчин бол сүүлийн үед асар ихсээд ерөнхийдөө залуучаад байгаа. Одоо 25-аас 75-80 насны хооронд ер нь хүмүүс ихэнх нь өвчилж, эмчил үзүүлж, эмнэлгийн тусламж авч байна. Тэгвэл энэ эмнэлэгт ирээд 3 хоног эмчилүүлж байна. Өөрөөр ирж эмчилгээ хийлгэж байна. Өөрний асуудалтай байсан даралт ихэлдэг, нүд үргэлждэг. Тэр энэ 3 хоногийн дотор бол гайгүй болж өгс юм байна. Эмнэлгийн доктор юм. Баянголт өрөө 3 дугаар хороо тээвэрчтэн гудамж 11-р байр утас 88 88 18 99 11 75 78 99 4 13 69. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чинь хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн тацаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гарах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилт нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулац амжилгээнүүдийг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгээг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгэдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт зэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ хийлгэж байгаа хүмүүс маань хідэн жил тамхитатсан, өдөрт хідэн ширхэг татдаг. Нас хүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгөө өгдөг байна.
Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовх шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер өмжилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүү өмжилгээний аппаратаар нойр гудал, стресс, нуруу, үе мөчний эмгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер өмжилгээний хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 дотод байрлаж байна. Утас 7114360. Салбартаа тэргүүлэгч чухал амжилт сургалтын төв маань 1, 2, 3 болон хоссон сургалтын ангиудаа намрын урамшуулалтаа эсэлтэд авч байна. Жилийн нэгээр тодруулах Төрөөс автомашины суглаанд оролцох эрхийн бичгээр шагнагдана. Та бүхний хүрэлцэн ирж суралцахыг урьж байна. Өнөөдрийн хамгийн том 11 жилийн туршлагатай 2016, 2017, 2018 оны шилдэгэн шилдэг чухал амжилт сургалтын төв, мэргэжлийн тогооч, мэргэжлийн талт нарийн боогч, мэргэжлийн маникюрч, мэргэжлийн мейкап артист, мэргэжлийн гоо засалч болон цэцэрлэгийн төслөлт багш, гэр ахуйн болон байцгийн цахилгаан монтажч, автын цахилгаан засварч, хийм бацлагын гагнуурч, оюутан технологич, нэгдлэн нэрв, хөдөлгөгч ухаас, мөн компьютер график дизайнч, мэргэжлийн үйлчлэл болон хүнд машин механизм операторч, үнийн нөөцийн ажилтан, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан, гар утас засварч, алтан хөний дахин зэрэг ангиудаа эсэлт авч байна. Танд мэргэжлийн өндөр түвшний чадварлаг багш нар хичээл заа. Эзэмсэн мэргэжлээрээ улс нийслэлд олон улсын чанартай тэмцээн уралдаанд амжилт гаргасан багш нар чухал амжилтын бас нэгэн бахархал юм шүү. Чин бол угаасаа хүний стил имиж гадаа төрхөнд зайлшгүй холбоотой болохоор энэ мэргэжлийн сонгож энэ ангид оролцож ирсэн. 20% онд тэгээд 80% практикт болсон. Сарын дараа ихэд бол баг манагс амир сайцрсгийн баг мэргэжлийн өвчнөд төвцгөл хэмжээний чавар чадвартай алгах гэж өртөө амьдралтайгаа. Тэгээд чухал амжилт сургалтын төв ирээд би юу олсон бэ гэхээр хамгийн түрүүнд ЮПг олсон. ЮПийн ардаас ГЭС-ийн өмнөд олсон. Тэгээд одоогоор л Палатны хайсгууд дээр явж байна. 14 хоногийн дотор. Тэг хүн өөрөө хөдөлмөрлөж чадвал бүх зүйл болдог гэдгийг би мэдэж авсан. Энд ирээд суралцахад наадхын би өөрөө өөрийнхөө хэрэгцээг хангаж сурчих юм байна. Ойдлын дамжинтаа сурснаар өөрийнхөө хэрэгцээг хангаад дараа нь явсараагаад гэр бүлийнхээ хэрэгцээг хангана гэж бяцхан цалга өөрөө өөртөө зориг тавиад тэмүүлтэй хүсэл тэмүүлтэй байгаараа гэж залуустай уриалмаар байна. Солонгоо гэдэг би чухал амжилт сургалтын төвийн гол засалч аа гэж суралцдаг. За энэ хүн мэрэгчлээ яагаад сонгохоор болсон бэ гэвэл би өөр маш их энэ мэрэгчлээ сонирхолтой. За энэ хүн мэрэгчлийн давуу тал нь хэм бол надаа 80% практик 20% онол ордохороо маш их давуу талтай санагдсан. Тэгээ багш нь маш их чадварлаг, хүүхдүүдтэйгээ маш их туйлж ажилладаг. Тэр талаараа маш их давуу талтай байгаа. Манай сургалтын давуу талууд цагийн үеийн хатцалтай сургалтын орчин материалын базар 100% хангагдсан, төгсөгчдөө ажлын байр 100% зөөчлөлдөг, сургалтын 80% дадлагтэр суурилж явагддаг, төгсөгчдөө хөдөлмөр нийгмийн хамгаалалт яамны мэрэгжлийн боловсрол үнэлгээний төвийн чадамжийн гэрчилгээ олгодог юм. Холбогдох хуудас 94 тэгтэг 8091 8660 8091 86 тэгтэг 8091 8016 8091 таны өнөөдрийн сонголт ирээдүйнтэй амжилтыг тодорхойлох болно. Талын цэцгсээс таны арьсанд Божес Cosmetics. Бүсгүй таны арьс өвөлд бэлэн үү? Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Божес болон Royal Siberi брэндийн бүтээгдэхүүн нь Монгол хүний арьсны онцлог бүтцэд зориулагдсан байгалийн зэрлэгсүүд өвс яргуй, хүүд чацаргын үрийн тоснос гаргаж авсан омега 7 зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүндээ ашигласан байдаг нь өвлийн улиралд таны арьсыг цочроохгүй, зөөлөн тойлгор чиглэлээ байлгаж, нар салхинаас найдвартай хамгаалах шийдтэй юм аа. Монгол орон дөрөдөг байгалийн ургамлын амин дэм идэвхит найрлага эмчилгээний нартай хатуу ширээ уур амьсгал тесвэртэй байдал нь Монгол хүний арьсны онцлог төгс цогцож таны арьсанд усаагаар мэд дутагдаж исэх хэрэгцээг эдгээр брэнд бүтээгдэхүүн нь бодитоор нөхөх юм а. Бүсгүй та Божес болон Royal Siberi бүтээгдэхүүнээс дуртай бүтээгдэхүүнээ сонгон комор нь болон өөрийн хэрэгцээ шаардлагадаа нийцүүлэн авах боломжтой. Мөн төрсөн өдрөнд тохиож байгаа үйлчлүүлэгчдтэй 20% хямдрал зарлаад байгааг дуулгая. Хаягийг дуулахад үзэгчтэй улсын их дэлгүүрээ 1-р давхар, 3-4-р хорооллын номын их дэлгүүрээ 1-р давхар касны зүүн талд Мон билег их дэлгүүрийн 1-р давхар, Гранд Плаза худалдааны төвийн 1-р давхарт урсдаг шатны хажууд, мөн циркийн зүүн тал байрлах Божес 1 салон, улсын их дэлгүүрийн 103-д байрлах Божес 2 салон байрлах салбаруудаас Божес болон Royal Siberi брэндийн бүтээгдэхүүнүүдээ худалдан авах боломжтой.
Октод косметик компани дэлхийд даяар үнэртний зах зээл шинэ хандлагыг бий болгосон Францын Микали фирмийн нишусыг албан ёсны эрхтэйгээр худалдаалдаг билээ. Нишус гэдэг нь тансаг зэрэглэлийн хэрэглээтэй хүмүүст зориулсан байгалийн олон тооны гайхалтай орц найрлагаар бүтээгддэг тусгай өндөр зэрэглэлийн парфюм уснууд юм. Тэгвэл илүү чанартай, онцгой бүхэн дуралтай хэрэглэгч нартай зориулсан циркийн зүүн тал байрлах Октод косметикийн салбар дээрээ эдгээр 100% байгалийн гаралтай нишуснууд болон болор ресурс гişгтгээтэй шилэн хорооноодаа 30-60% хямдруулаад байна. Айлхын ургамал өвдөс цэцгийн нууцлах жараар аа хин ч ямар гоё өнөртэй болж байна. Ингээд нэг идчмэр чимшиг сайхан өнөртэй.